Одоо Чи охин аль хүүхдэд гоё хувцаслаад ээ. Зүгээрээ миний охин гоо сайхан золиос хэрэгтэй. Миний охин нөгөө палаж гаргаад ирлээ гэж. Танаас нь дээрээ. Ямар хөөрхөн юм бэ та хоёр. Сайн байна уу? Сайн байцгаана уу? Сайн байна уу? Адилхан стилтэй болъё гэж ирсэн юм. Тийм, албаар бид тэр өнөөдөр бичлэгэнд зориулж. За наашаа наашаа ой за ой. За. Тэгээ outfit харуулаарай. За манай хараад. Арирангийн гээгээ. Наашаа халуун. Үзэсгэлэнтэй бөмбөлөгтэй гүчи, бөмбөлөгтэй гүчи. Тэр жоохон завгүй. За тоглоом орсон. Миний охин. За одоо Чи охин аль хүүхдэд гоё хувцаслаад ээ. Хоёулаа нэг юм өмсөе. Энийг өмсөе. Зүгээрээ миний охин гоо сайхан золиос хэрэгтэй. За жоохон яагаад дургуулах шиг байна даа. Хүүшээ. Миний охин өнөөдөр 6 сар хүрч байгаа юм чинь, тийм ээ? Ваа, за ингээ харуулчих. Юуг нь яагаад. Ваа. Ямар гамаа. Өө гээгээ хаа. Мөө за. За бүчийн бүчлээд өг. Аа за тий. Миний охины бүчийг нь бүчлээд өг. Оо жоохон чангалаад бэлхүүстэй болов. Тайлтай тайлтай. Өө янз. Ерөөс яг корсет л гэсэн үг миний охин. Авгай мах нь гараад байна уу? Аа яана. Ийм л ганган амьтан шүү дээ. Яана энэ. Өө зайлаарай. Зайлаа. Ваа ямар ганган юм бэ чи. Ангирч за ингэрээр. Ангирч ангирч. Ваа Ямар хөө ийм хуц муц ямар инээдтэй харагддаг юм бэ? Үгүй, ингээд зүгээр ээж болохгүй барьж миний охин. За би барьж нэг малгай өмсөх хэрэгтэй. Миний охин. За палаашин дээр миний охин шүү. Энэ биш, энэ биш. What? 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 Юу? Нү вэ? Ваа! Юу? Тийм болох байхгүй. За. Ваа за. Йоо. Ямар хэцүү. Жимиг охин байх чи жоохон явдaltaй юм. Жимиг охин байх жоохон хэцүү маа нэр. Зүг зүгээр байсан чинь л ээжийнх нь Зүгээр миний охин зүгээр за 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 боллоо боллоо боллоо. Боллоо боллоо боллоо. жоохон шартай. За нөгөөх чинь бас янзлаад унлаа охин. Вэж вэж. Энд бас нөгөө охиноо янзлаад унлаа үсгэсэж чи явшлаа. Ямар цайлаг юм бэ чи. Ямар цайлаг юм. Жоохон шартай ээжүүдтэй байхад үүдээсээ. Ингээл Миний охин нөгөө палаж гаргаад ирлээ гэж. Эдийнх нөгөө жоохон үстэй юм болохоор үсийг янзлаад байна за. Манай хүн үсгүй. Тийм малгайтай. Байж. Ээж юм авчирсан тэрийг өмсөд гэж. Үүр чи бараг шидээ явчлаа. Юу гүйж байгаа юм бол? Аа нүвэ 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 насан бэ? Гэгэ. Манай охинд энэ айлын хүүхдийн тоглоом гэсэн. Өрсөлдөн маш өрөө явж байна. Одоо бүгдээрээ эргүүлэн бүсгүйг ёо. За та бүхэнд ингээ харуулъя. Үнэхээр гайхалтай, энэ бол бүр төгс. Өнөөдөр яаж ил нөө Met Gala тий бас ингээ гарч нэг ч хэлэхүү. За. За. Үнсгэлж миний. Йоо ёо ёо. Гайхамшигтай. Оо хараач. Ямар гоё юм бэ? Үүх ёстой гоё. Үнэхээр тансаг. Өнөөдрийн Met Gala-гийн Ёо. outfit. Ёо. Dior. Dior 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 тансаг. Gucci явж гин. Gucci цааш яваад өглөө. Бөмбөлөгтэй Gucci. Ээж дээр очив. What? Хайчих яах вэ нөхөн? Ой, Айл сонирхож шít. Гэгээ аваад ирдэ. Оо юм байна да. Яасан? Юу вэ? Юу вэ? Үү гэж зүгээр тонтноод явж өгдөг юм байна. Үү ёо. Үү ёо ёо. Чиний нэг хуц руу очих. Нөө энд чи юу вэ? Өлмийн өргөцөө хараач тэр өлмийг хараач тэ. Би даас муу хайж байгаа юм дээ чи. Манай охин ингэ жоохон цонхоор юм харах дуртай. Хажуу тал барилга явагддаг тэр. Гэгээ гэгээ гэгээ. Чи наашир энд зогсож одоо анаа дүүг нь хажууд нь чиний хажууд зогсоо бодох юм. Заал гэж. Зогсож. За чи зогсчих. Наа яаж зогсчих юм яа. Ваа. Танаас нь дээрээ. Ямар хөөрхөн юм бэ. Та хоёр. Ямар хөөрхөн. Мамагаа. Мама өмсч. Мама би өмсч. Мама муа ингээ өмсч. За за. Хичээл өмсч. Жоохон байж байгаа чи тэвэрчих юм уу? Мама чи тэвэрчих юм уу? Хаанаас нь тэврэх? Оо за өмсч. Өмсөрэй. Яг яхаа мэдэхгүй л шиг. Бүүвэ бүүвэ гэх юм уу? Оо нааш гинэ за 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 за. За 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 ёо. За болсон болсон болсон. За болсон болсон. За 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 юу тал одоо тал. Тэр жоохон ямаацсан биш. Оо тэр л цонхоор л ээж нь ийм байсан юм уу? Ээж нь ийм байсан юм. Харуулаа. Ингээл цонхоор харуултаа л гэж идэв. Өө тэр за энэ За энэ цонхоор. талаас нэг ингэмэр хөө. Тий гол нь энэ энэ. За одоо тийшээ очиод харъя. Тийш. За. Оо өөрөө гарч. Гэгээ. Ау гэж. Миний охины хөрөг арчиж. Юу өмсч үү те. Амьдрал. За нэг иймэрхүү. Юу гэнэ? Яана манай Фавийн юу влог дандаа инээд байх юм. Та нар ингээд шинэ одоо ингээд уран бүтээлчдийг хүлээж ав да. Одоо ингээд Одоо Ижил амар явж болох юм аа. Амар амар юм бэ. What? Өө чи явах юм уу? За. Мамаг тэгвэл өмсч. Тэгдэн мөрөд байгаа юм шүү. Мамаг өмсч. Оо бас харна гинэ. Шэн үү шэн үү. Жоохон entertainment л. Шэн үү шэн үү шэн үү. Юу яа? Мамаг өмсч. Оо нөгөөдхнөөс тэврээд штэ. Маа гэж. Маа ингэж. Юу гэж байгаа юм бол саяныхаа би хэл юм чинь. За яаж юм? Одоо би. Одоо намайг гандлаач. Өнөөдөр эгүүлэн маань манай Жимигийн охиныг эгүүлэн гэдэг, үүлэн гэдгийг монгол бичгээр бичээд эгүүлэн гэж уншиж байгаа. Тэгээд өнөөдөр болохоор эгүүлэн 6 сар болж байгаа. Ее тэгээд зориулаад ийм гоё. Одоо энэ кейк нь яагаад ийм тал байгаа лээ? Аа нэг бүтэн кейкийг одоо яг ингээд одоо юу гэх юм яг нэг насныхаа тал дээр ирж байгаа учраас тал торттой гэсэн. За. Айгүй утга учирлаг өө манай найз чи юудээс. За ингээд Би одоо Наа дуу авлаа. Ой. За тэгээд одоо 6 сарын зургийг бөөнд авах гэж. Яа авах гэж. Үлээн гинэ лаа үлээн. Оо бас мэдээд байгаа. Үлээгээд үзсэн үү шүү гэж. Жими сая энэ гутлыг авч тавьчих гэхгүй юу? Аха. Хаа тавьчих гэсэн өсгийтэй гутлыг байж. Тэгээ ирээ харсан чи өсгийтэй гутал. Оо. Эргүүлэнгийн өсгийтэй гутал. А энэ болонгуут энгийн те энгийн зүгээр юм шулуултай. Өсгийтэй өөр юу гэдэг билээ? Балерина байгаа шүү. Балерина. <gasps> Ямар хөөрхөн та нар энийг хараа. Энэ нүү вэ? Ямар инээдтэй юм бэ? Йоо, өсгийтэй гутал ба балерина. Госчих уу. Энэ балерина. Госно ч яах вэ? Энэ бол балерина бол энэ зуны тренд байгаа. Миний үс юм шиг. Энэ болохоор пүүз нэгнэ. Па алхдаг болохоор. Нэг иймэрхүү л танд ингээл хэмж авчих. Нэг иймэрхүү л хөл. За. Хөөх юм аа. Энэ вазн. Аа юу. Энийг бол жоохон томорхоор л өмсөх юм шиг. За. За. Бүгдээ нэг нүгэн дээр памперс өмсөхгүй дээжээсээ зугтчих. За өмсчихгүй. Аа унжигч чамайг хараад байна. Өө. За манай эргүүл ингэсэн саяны плаж нь хэтэрхий сүртэй ингээд дээж нь шууд солиллоо сая. Яа, бэлэрэ минь. За яг л битгий миний дүү. Миний тааш одоо ёстой гоё харагдчихтий. Одоо ёстой гоё тэр үснээс. За Дутуу шүү, дутуу шүү. Дутуу, дутуу. Юу вэ? Аа, тохох юм бас. Ингээд энийг нээж ингэж. За за за. За за болсон юм. Согоо согоо хэр талын цэцгэр хөө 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 хөө. Өө чи ингээл ялагдчихж байгаа юм уу гээ. Та цуглаан ороод памперс өмсөж байгаа юм уу? За. Йоо ёо. Йоо ёо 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 ёо. Намайг шоолно доо гэдэг байгаа шүү дээ. Аа бүжиглэн. Ингэж ингэ шоолж байгаа юм. Намбалж яа. Аа бүжиглэсэн. Шаалтай бүжиг. Хойно нэг адилхан юм сууж идэг. Тэгээ надад ер нь зохиж байна манайхаа. Нэг ийм хүүхэд авлаа. Нөө нөө. Надаа мод чи хүүхдээ одоос тэврүүлдэг болчихжээ. Тэврүүлдэг байсан. Тийм ээ. Чи айгуу болж чадахгүй матахгүй гэдэг. Сос хийнэ. Хөнгөч. Сосго аваад. За энэ дээр суух уу? За. Жоохон үснээс зулгаагаа л. За яах вэ яах вэ? Зулгаач зулгаач. Охин чинь үснээс зулгаагаа л зулгаач эйгүү. Өө зулгааг. За. Ээж нь зулгааж чадаагүй миний охин сайн. За. За ээж дээр. За ээж дээр ээж дээр. Юунд болдог? Юунд болдог чи? Юунд болдог? Эхнээ тэрвэрчээ шүү дээ. Яасан юм бэ? Юу яасан амар хэмээчлээ. Энэ дээр суух уу? Жими хүүхдээ сая 5 минут тэвэрлээ шүү дээ. 5 минут. Манай дуу чи юу гэлээ нөгөө нэг. Калбис. Хүмүүс жоохон зүг. Хамгийн нэндэ мэдрэмж дурлал гэдэг ийм байд юм уу? Тэд чи одоо бид нар шүү дээ уг нь бол. Тарара калпис. Тэ. Калбис, калбис харин юм. Саяхан реклам тоглоод дуулж муулаад явж илөө бид дөрөв чинь. Би чинь бас тэр жирэмсэн байсан шүү. Одоо тэгсэн ингээл те. Тийм л үү. Калписын реклам дээр чинь нэг 4 3 сартай 4 5 сартай байсан шүү. Тэгэл одоо тэгсэн чинь манай хүн 6 сартай. Цаг хугацаа гэдэг чинь юу юм? Асан. Хэн бэ? Хэн бэ? Өө тэнд бол Жими амис чи айгүй ааштай. хүш. Хүш бодлоо. Тэгээд байна. Багийнхаа нэг бичлэг байдаг та. Энэ чамайг аваа явчих шүү. Энэ харж ийн үү? Нөгөө нэг юу наач тоглон гэл тэгээ. Согтуу гэдэг. Энэ Английн соосхийг авч өгөх юм гинэ. Юу болоод байна гэ? Нүү болоод what? Аа сайхан хүүхэд юм аа нэр. За наа. Боги Жоох хүчээр хөө. Аа босгох гээд байгаа юм уу? Эгчийнхээ мөм хөхөл яа. Үзэхгүй эгчийнхээ мөм хөхөж гэдэг чинь. Yes. Эгчийнхээ мөмийг нэг хөхөл яа. Чи гаргадаа. Хүш. Тийм цааш нь ачаач. Энийг юм уу? Манай хүмүүн тахъя. За тэгвэл игүүл нэр үзье гэж одоо. Чи ха мөн оруулах юм шиг үү? Maybe. За юу гэмээр вэ? Хэд үг хэл. Бүгдээрээ калпис уугаарай энэ хаврын улирал хэл. За энэ болсон. Аа юм сонирхол зүгээр. Удахгүй ээж манайд ийм байхгүй шүү дээ. Ээж эдний ийм гоё юм аа гэж хэлсэн. Бас ингэдэг юм мэдээ. No no. Үгүй юм хүчтэй юм бэ. Гээгээ хайртай шүү за. Ээжээр Ээжээр авахулж шүү дээ. Яа. Хайртай шүү за. За. Гээгээ хайртай шүү за. Яа. Чи хөөрхөн шүү за. Гээгээ хөөрхөн шүү за. За ингэж. Энэ торт гоё юм а те? За unboxing unboxing unboxing. Unboxing unboxing unboxing. Хурим хийвэл ингэж нөгөө нэг flower girl хиймээр байхгүй тий. Цэцэг урд дурын шийдээд. Бас тийм те. Тийм штэ. Бид гурав ч юм уу. Би шийдээ явж хэлнэ. Салааш өгсөн. Үгүй үгүй. Би хоёр дүүтэйг ингэ. Хоёр Вау. Гоё юм аа. Баярмаа. За 6. авцгаая. Зураг авцгаая, зураг авцгаая гэгээ явъя. За бүх хөдлөгч миний охин. Түнц данц, түнц данц, түнц данц, түнц данц. Түнц данц. Миний охин twerk-ийг үзүүлчих. Twerk шүү дээ. За. Ингээ гэгээ ингээ Би тэгтээ та нарт юу зарах шаар зарах гэж. За за. Оо за. 1 2 1 2 1. Яа яа. Йоо болцоо. Уншаа дуус. Үүнээс гараад юу Аа гоё. Йоо энэ хөлийг хараач яана. Над бол чинь дуугарахыг мэдэхгүй юмтнууд нь тий. Оо. Мяу бэно. Twerk хийх гэж өнөр явах гэж. А өдүүдэд байгаа юм шүү. Тийм. Аа өдүүдэд толин аа. Дөрөв хөдлөөд үзүүлж байгаа юм. Аа за болцоо. Мундаг захиач. Захир. High five хийчих миний охин. За. Энд нэг шар онжиг байна. Хүүшги. Манай охин бо жоохон бор онжигтай. Эдний охин жоохон шар онжигтай. Йоо тэмцээ. Ийч. Сууч ялах. За сууч. За би чи хөлөө эвтэйхэн аа. За. За миний охин чадна. Би жоохон. Нүээ. Яг хийчихсэн тий. Ганцхан л юм гоё. Гэгээг орон дээр орон дээр хэвчүүлж байгаа би ганц чиг үзэж байгаа. Чи хүчээд тааруулж чадах юм уу? Чи чийлэх юм уу? Э? Нөхөө. За Йой. Та хэд байгаа зү? Нэг нь энэ орон дээр зогсоод надтай хамт зогсоод саатуулж. Тэгвэл бол охин эргэчдэг байхгүй юу? За. Дээшээ гараад зогсож. За. Тэгээ дээр нь гараад ингээ ямар нэгэн зүйлээр саат. Аа. Тэгээ энэ эсвэл барь. Оо тэгээ намаа ороод миний охин гараад саатуулж. Үгүй эйгүүл боож байгаа талхыг. Хормой идэхгүй байлаа. Тийм за. За миний охин мундаг шүү. Ээж Манай охин бүр шок. Аа базаарцаа. За одоо байж. Нэш орж чадах. Ээж жоо хоёр чи гараа өрөөгөө. Ингэж. Номон дуртай тийм миний охин. Оо Гоё гоё харагдаж байна. Гоё харагдаж байна. Гоё харагдаж байна. Санаа нь бол байгаа тийм хамт даруулчих гал шиг. За тэрий. За одоо миний охин суучих. Миний охин чадна. Нүрийн ялаанах үл. За авлаа. Нэг харин Эгэлээ. Нас араарэ. Эгэлээ. Эгэлээ. Мундаг мундаг мундаг. Нас араарэ. Эгэлээ энийг хараа, энийг хараа, энийг хараа, энийг хараа. Эгэлээ энийг хараа. Яа, сайн үнэхээр аймар тэвчлээ. Тэвчлээ. Сайн, саг. Би ч нэр навч чадсан юм болов уу? Миний өдүүн жог. Эргүүлэн тоглоод байна уу? Чи тоглоод байна уу? Тэр хэн хөөгөөд байна? Яа, бид нар ойрд иймэрхүү байгаа шүү хүмүүсээ нэг юм. Өмнө нь бид нар бас хил амтай, хэрүүл тэмцэл хоорондоо зодолддог. Одоо ингээл ертөөс Минийхээ хүүхд хөхүүлгээ хараад. Тийм ингээл аймар завгүй, ийм л завгүй амьдарсан. Ой. Энэ хоёр одоо жишээ нь заяа 3 жилийн дараа энэ хоёр зодолдвол хэнд дийлэх бол? За энд бол Үзвэл үзэхээс юм шиг. Гээс үзээтэй л юм шиг байна даа. Чи хөө юм хараад байгаа чи. Яа, Жимигийн охин бол яг хуу бас ээжийн юм байвал бас эвгүй гарч ирж байгаа. Энэ бол угаас та бүхэнд харагдаж байгаа байх ална гэдэг нь. Тий. Энэ тий. Яаж юм? Гайхаад хүүхэд хөлж байгааг хараад гайхаад шин. Намайг үнсчих минийхэн гэнэт базах үед. Гарч марч. За бас Мөн мэдэм. За. Мөн мэдч. Тэгвэл мөн ээж. За. Одоо би гэгэл дөөрэж алхаж үзүүлэх үү. За. Тэгвэл Чамайг дуурайгаад байна шүү. Аймар хэрэгтэй чи. Чи Бүх хэрэгэл дуртай. Чи Тэгээ жоохон шиш. За. Нээрээ л Миний дүү бас яг тэгж алхаад байгаа шиг. 50 50 50 50. Жоохон тэмүүлэлтэй. Юм хөөхөд байгаа юм. Тожил толгойноос ингээ урагшилчих юм аа тэгээд. Юу хийх вэ? Ий наа чи аюултай юм биш үү? Гэж. Гэж юм. Мөт. Йоо ёо ёо ёо. Хүүхэдтэй болох хэцүү юм шиг байна уу? Хэцүү юм байна уу? Хэцүү юм байна дөө. За ингээд уйлаад эхэлсэн юм байна. Одоо гомдсон. Одоо энэ уйлааг нь гайгүй болгоно. Хүүхэдтэй болохоор ч юу аймар завгүй болчихдог юм шиг байна хүмүүс. Байнга харж ингэж яач уу, ийч үү гэж ийшээ тийшээ ингээд анхаарал нь байнга ингээд гүйгээд л тий. Одоохондоо ер нь олож чадахаар юм шиг байна уу? Бодлоо юм шиг байна тий одоохондоо. За тэгэхээр одоохондоо бид хоёр ер нь яг болвол болъё гэж бодож ирсэн. Гэхдээ боллоо. Боллоо хэцүү мэн хүүхэдтэй болох. Одоо өөрийгөө яа гэж дахиад нэг Би чи баг өөр гэгээ шиг алхаж байгаа чи. За. Нэг ийм влог өнөөдөр бид нар хийлээ. Аа бүр сангасан биш гэгээ. Би харин түрүүн нэг хойш ингэчлээ. Хүүхдийн хойноос зөндөө гүйдэг юм байна тий. Одоо ингээд хоёул одоо ингээд нөгөө нь хоёр хоёлаа завгүй. Хүүхд нэг нь хүүхдээ хөөхүүлээд л нэг нь хүүхдийнхаа сүүгтэй. Ингээл заахгүй. Онгойлгохгүй. За бид дөрвийн амьдрал ийм байна да. Сүгэ. Оо. Нэш гэгээ нэш. Хүтэн. Одоо гоё магадгүй гоё салхинд гарч байгаа нэг влог хий гэж бид нар бас гоё ярьсан. Гоё салхинд гараад бас дөрвүүлхнээ нэг гоё влог бас хийх байх аймар гоё галзуу влог. Та нар бас яг бид дөрвөөс ямар төрлийн влог үзмээр байна гэд гоё бас бичээрэй. За бид хэд одоо бас гоё гоё влог хийж эхлэе гэдэг. Тэгээ юу хийх юу гэж бодоод байгаа байхгүй юу? Эсвэл нэг сонирхолтой тий бид дөрвийг нэг юм Сорьсон влог. Тийм сорьсон влог. Чалааг Хоёулаа нэг өдөр энэ хоёрыг явуулаад хоёулах хүүхдэд харах. За. Худлаа л дөө худлаа. Наа чи Энэ хоёр хэзээ ч бид хоёрт хүүхдээ үлдээ гэж явахгүй. За. Өнөөдрийн влог энэ хүрээд дууслаа. Хүүхдүүд нь унтах гэж байгаа шиг байна. Тэгэхээр чанга ярьж болохгүй байх. Бид нар ийм л. За ингэж үтчих. Одоо яадаг юм? Өө тэр. Өө за амар амар. Ёстой гоё. Амар юм байна дөө. Хэн нэг намайг ингэж болохгүй юм байна. Өө ингээл хин. Оо сайхан юм шүү дээ. Ямар гоё юм бэ? Унтсан юм уу? Энэ зоо гооч шүү дээ. Яасан гинэ? Өнөө танаас яаж юм? Гэгээш үтсэн. За баяртай. Үгүй за. Bye bye. За чи bye bye. Bye bye. За. Bye bye. Bye bye. Тэр хоорондоо хайрч унтахаас энд чи хэвтэж газар. Гэгээ чи би бигээ тиймэрхүү. За салтаа самаагаа хаан шүү охидууд girls. Girls хаан шүү, хаан шүү. Гэгээхдээ яалч том юм бэ нөө те? Манай бороод шараад хоёр. За ингээ манай бор шар хоёр өө. Шараад хоёр. За бүгдээрээ bye bye. Оо айгу дуу чимээтэй болсон биз дээ. Оо.